бид нар манай их хурлын гишүүд бас тиймэрхүү байдлын янз бүрийн байгаа. Зан харилцаанаас нөхсвөл янз бүрийн ярьсан шүү дээ. Хурал байдгүй суудгүй гэдэг. За энэ асуудал байгаа. Энэ асуудлыг харин ингээд ерөнхийлөгч маань хууль санаачлаад оруулж ирэх шийднэхээр би бол дэмжихгүй байгаа. Яагаад? Яагаад тэгэхээр яг хоёр манайд чинь дандаа нэг иймэрхүү хуурамч ертөнцийн боллоо шүү дээ. Нэг гоё нэртэй юм оруулж ирээл олон хүнийг ингээд нэрээ тэрмүүг алаад өг энийг яста хядаад өг тэрүүл яста зүв гэдээ ингэж том PR хийчихэл тэгээд тэрнийхээ хойноос өөр юм хийдэг. Би надад бол тийм юм харагдаад байна. Энэ ерөнхий сайд гэдэг чинь засгийн газар шүү дээ. Засгийн газар улсын хурал гэдэг чинь эрх мэдлийг зөв хуваарлах ёстой. Ерөнхийлөгчийн хувьд бол бүх ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгч бас өөрийн эрхтэй үүрэгтэй. Зөв тэрийг хийх ёстой. Улсын хурал бас ард түмнээ сонгогдсон төлөөлөгч нар бас л ард түмнээ сонгогдсон эрхээ эдлэх ёстой, үүргээ бас биелүүлэх ёстой. Аль аль ийм хуулиар бүгдээрээ ингэж зохицуулагдсан харилцаатай. Би зүгээр ерөнхий сайдаас өнөө хэлэхэд бол яг манай үеийн ерөнхийлөгчдэр бол өөртөө байгаа эрх мэдлийг илүүдүүлжээс нөхөөс ш дутуу дуусан түүх ирэн байхгүй дээ бүх ерөнхийлөгчдэр. Тэгэхээр одоо энэ харилцаан дээр бол би юунд нь болгоомжлоод байгаа вэхээр энэ болохгүй байгаа бүтэхгүй байгаа юмыг бол өөрчлөө сайжруулах нь зөв. Тэрнийг улсын хурл өөрөө хийж болно. Тэгээд дэвтэр дөрөв ард иргэд одоо наадах зөв болгож хэлж шít. Энэ авал янзлчил үстэй болохгүй юм ерөөсөө байхгүй. Ерөнхийлөгч ороод ирэхээр юу болдгийг гэхээр их хурл ерөнхийлөгч хоёрын харилцаа үүснэ. Нэг хүн ард түмнээ сонгогдсон, нөгөөх нь тойргуудаас сонгогдсон их хурлын гишүүд шүү дээ жагсаалтаар орсон. Тэгэхээр их хурл гэдэг бол алтуй гэдэг хүн бол нэг гишүүн. Гэтэл их хурл гэдэг бол өөрийн бүгдлээрээ институт байхгүй юу? Тэгэхээр энэ институцийг одоо таалагдахгүй бол хэмжихэд хэцүү нэгжээр би бас тэрийг хэлээд байгаа. Ёс зүй гэж нэг хэмжихэд хэцүү юмар одоо шийдвэр гаргаад татаад байна гэдэг бол их л том цоорхоо үүснэ. Яг нэг төгжсөн нийгэмд, тогтцсон нийгэмд бол болно л да. Бүгдийг хэмжиж болно. За одоо яг юугаараа хэмжиж байгаа. За хичнээн одоо бас хэцүү тэр чинь ёс зүй байна чи одоо муухай хараал өгүүлсэн байна. Эсвэл одоо ингэ нудраг зөрүүлсэн байна гэд. Тэгснэ 4 жил улсын хурал суугаад ганц шүүр анхихгүйгээр эрдсэн бол 100% онц сурлахтай. Гэхдээ ямар ч үг гэлдэггүй. Тэгээ одоо энийг алийг нь одоо ёс зүйтэй гэж үзье. Тэгэхээр энэ юм хэмжиж болдгоо юмыг аваачаад хэмжиж болдог юм шигээр ингээ баахан тайлбарлаад тэгэл ийм юм үсгчлээ л дээ. Би энийг бол дэмжихгүй байгаа. Одоо манай дахиад PR ингээ хийгээд байгаа. Энийг хурлын хэд нэг өлөтөх юмнууд өөрсдөө хамгаалаад байна. Энэ хууль батлагдвал одоо хин гинүүний баахан 20 гаруй хүний нэрийг цээжилсэн нэг нөхөр байл шүү дээ. Эдгээр дээр ийм хэрэг үүсчихэд байгаа. Эдгээр одоо гэмт хэрэгтэй хоргодох гэдэг байна. Тийм байхгүй шүү дээ. Одоо манай улсын хурал Монгол улсын үндсэн хуулийн дээр чинь улсын хурлын гишүүн гэмт хэрэг үйлдвэл ингэн гэмт хэрэг үйлдэж байгаа баригдуул тэгнэ. Бүх юм ингээ байж байгаа. Ганцхан нэг сонирхолтой юм орж ирээд байгаа нь ёс зүй гэж хэмжиж болохгүй юм ороод ирчихээр хэдүүлээ бүгдээрээ хэмжиж чадахгүй байгаа юм чинь бүгд өөр юм яриад тэгтээ нэг юм бол зөв байгаа. Ер нь болохгүй байгаа гэдэг юм одоо ингээд буруу зөрүү юм хийгээд байгаа хүмүүстээр ямар арга хэмжээ авах их хурл авах хэрэгтэй. Өвөлтөнтэй санал. Улсын хурлын гишүүний ёс зүйн дүрм гэж байдаг лөө. Байдаг. Тэр ёс зүйнхээ дүрмээр оруулаад бас юм хийгээл байгаа. Манайх ч бас чаавас одоо тэр 90 хэд оныг бодоход бас жаахан асуудал нь хэрэгжихгүй байна л да тий. Асуудал нь яг яваал яхан сайжрах гэж оролдол байгаа юм шүү дээ. Энд чинь одоо их хурлын гишүүдийг оруулаад бас нэг загнаад байгаа юм уу? Шийтгэхэд байгаа юм уу? Цалин хаслаа хасаад байгаа юм уу? Жижиг тийм юмнууд байж байгаа. Сайжруулах өөр үстэй. Төдийл байгаа юм. Гэхдээ тэгэхээр наалаад өг гэх тэгэхээр л тэгээд нөө PR болдог байхгүй. Тэгэхээр би бол юунаас болгоомжлоод байгаа гэхээр их хурлын гишүүдийг ингэж татаад байдаг гэдэг чинь ер нь тэгээд манайх шиг одоо ингэж тогтоогүй энэ тогтолцоон дээр бол маш их амар юм бол хэний илүү эрхтэй вэ гэж үздэг байхгүй. Би одоо ерөнхий сайд байсан хүн нэг нөгөө та нарт ийм хэлчихэд миний үеийн ерөнхийлөгч гэсэн өөрийнх эрх мэдлийг илүү болгоод тэгтээ хуулийн дээр бичээгүй. Зүгээр амьдрал дээр чи үгэнд орохгүй бол шоронд ороорой гэх. Одоо энэ чи тэгээд хуулийн дээр юм байхгүй шүү дээ. Аж ахуй нэгжийг хариуцаад өгөж хуулийн дээр ерөнхийлөгчд эрх үүрэг байх уу? Байхгүй шүү дээ.
Чи одоо Эрдэнэтэйг хариуцаарай гэдэг тийм одоо мөнгөтэй газрыг нь хариуцаарай гэдэг тийм байхгүй шүү дээ. Гэтэл амьдрал дээр иймэрхүү юмнууд маш их явдаг юм аа. Тийм учраас би одоо бас нэг зовлон дундуур яваад үзсэн учраас хэрэггүй дээ. Би одоо баг ерөнхийлөгч оронд байсан бол энэ хуулийг татал авчмаар. Одоо яах юм бэ? Хэдүүлээ ийм юмар ингээл хэрэгтэй яадаг. Хүсэмжлэл бас байгаад байна л да нөгөө талдаа. Эргүүл нь татагдсан. Тэгээд нэг ч байхгүй шүү дээ. наад чи хүнүүг байхгүй. Яг ард түмний хүсэмжил байна. Эдгээр одоо их дураараа загнаад байна. Ингээд байна. Тэгэд их хурлын гишүүч бас тэнэг биш шүү дээ. Ийм юм байна. Энэ дээр хуулийн янзлыг эсвэл ёс зүйн дүрмээ сайжруулъя. Нээлттэй шүү дээ. Энэ нэг тийм асуудал болгоод байх юм биш. Харин энэ ялцарчаад байгаа нийгмийн өөрчлөлт тухай ярихгүй юм. Их хурлын хэдэн гишүүний асуудлууд ингээд шийдэгдэж байна. Ялцарчаад байгаа юм чи яаж өөрчлөх юм? Одоо тэр 110 сая гаруй доллар ичсэн хуугаад авцсан. Энэ тухай ярьж байгаа юм байхгүй. Тэгэхээр бид нар бол энэ та нар хэвлийнхэн баг мэддэг байх. Нэг асуудлыг нийгмээр цохиж унаадаг. Тэгэл бид нар чинь өнөөдөр нэг юм ярьж ирсэн. Маргааш нэг нөхөр гарч нэг нөгөөтгөө мартчихдаг. Би бол нэг тиймэрхүү юм яваад байгаа болов гэж суулан үдсэн маягийн хүн учраас хэлээд шүү. Энэ бурууттай тогтоогдсон их хурлын гишүүн өнөөдөр шулган сууж шүү дээ. Цогтбаатар гишүүн. Та энэ тухайд юу хэлэх вэ? Тэр чинь их хурлын одоо тэр чинь бол их хурлын гишүүдийн буруу биш байхгүй. Наадах чинь бол дахиад зөрчилтэй болчиход байгаа байхгүй. Хуулийн үзэгдлэр ийм зөрчил ярьж байлаа. Би бол бас хууль тайлбарладаг хүн биш шүү дээ. Хуулийн дээр ямар юм байна вэ гэхээр их хурлын гишүүн байхтай хэрэг үйлдвэл гэдэг үгтэй байхгүй. Тэгээд Цогтбаатарын хувьд болохоор нөгөө их хурлын гишүүн биш нөгөө хөгжлийн банкнд байх үедээ хэрэгжүүлсэн гэдэг. Ингээл одоо шийдэж чадахгүй гараад ирж байгаа. Парламент өөрөө одоо засах ёстой шүү дээ. Парламент засах ёстой эсвэл одоо үндсэн хуулийн цэцэд өгөх ёстой тэр процессууд нь явах л ёстой л да. Тийм л юм. Тэгээд ийм нэг ганц нэг ийм жишээ зөрчилт байдлаас болоод бүхэлдэн системийг нураах гэдэг юм уу? Эсвэл аль нэг институт нөгөөтгөө одоо гартаа хийх гэдэг ийм байдлаар асуудлыг шийдэхгүй. Дээр нь дахиад яг бас нэг зовлон л да. Манайд намууд төлөвшөөгүй байгаа учраас тэр намын жагсаалтаар орж байгаа хүний чинь ард түмэн оруулаагүй шүү дээ. Нам л оруулсан шүү дээ. Тэгэхээр тэр хүн муу сайнны тухай ярьж байгаа бол тэр чинь тэр нам л асуудлыг шийдэх ёстой. Тэгнүүц ийм л одоо зөрчилтэй байдалтай. Тэгтээ яг юм сайжрал яваад байгаа шүү дээ. Тэр ёс зүйн дүрм гэж огт байгаач үе 90-ад онд тэгээс үлдээ гараад ирсэн. За нэг ийм л нөхцөл дунд байгаа. Тэгээ та нар минь бас одоо нөгөө янз бүрийн хүмүүсийн PR-тай нийлээд энийг нэг л энэ их хурлаас айлуулчвал бид нар цэнгэлийн манлайг болж болох юм шиг эсвэл энийг хэдэн амтныг зайлуулчвал яг л манай улс цэцгэлэн хөгжих юм шиг бас тэгж ойлгож болохгүй. Харин авилгач хулгайч тэр 100 сая доллар тэрнээс илүү маш олон мөнгөний төгрөгөд ярьж байгаа. Одоо тэр нөгөө байнгын хороо байгуулад биш хяналтын хороо байгуулад юу гэдэг вэ? Хэн шалгах хороомороо байгуулад ажиллая гэсэн ийм юмнууд яригдахгүй. Ард түмний ах хэмжээ одоо өдрөөс өдөрт муудаад идэг. Энэ юусоо яригдж байгаа юм байхгүй. Тэгэл цаг үеийн шинжтэй нэг юм шидэд өгөл тэгэл тэн дээр нь монголчууд хоороороо яриад тэгээ дараа нь яах ч тэгэл хаягддаг. Одоо би танад нэг түүх хэлээд өгье. Одоо манай үед элбэгдэрж ерөнхийлөгч байхдаа улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнийг хавсар шийдэж болох уу юу гэж. Одоо болох уу? Одоо бүр үндсэн хуулинд оруулсан байна. Тийм хуулийн төсөл санаачлаад тэгээд улсын хурал дээр бүтэн нэг жил болохгүй наан цаана элдвийн болсоор байгаа сүүлдээ бид нар ерөнхийлөгчөнд буцаасан. Тэгэхээр хүн сонсоход нэрээ мо давхар дээлэмжсэн нөхдүүдийн чинь нэг дээлийн тайлхан зөв гэж ямар ч хүнд бодогдсон шүү дээ. Тэрэн дээр нь тоглосон. Гэтэл өнөөдөр давхар дээлэмсэд байж болно. Давхар дээлдэг хууль байхгүй л дээ тийм. Их хурлын гишүүн засгийн газрын гишүүн байж болно. Бүр үндсэн хуулинд оруулах хийчлээ шин. Тэгээ би бол нэг юм их харамсаад байдаг. Ард түмний хамжаагаа дэвшлүүлээд энэ аж ахуйн нэгжүүлэх үйл ажиллагааг дэмжиж Монгол хүн одоо ажилдаа орлохдоо амар тайван сайхан ийм амьдрах энэ нөхцөлийн тухай ярихын оронд тэгэл энэ нэг давхар дээл ярина. Энэ их хурлын нэг 5 амтныг л одоо цаашаа харуулчвал бид нар хөгжин. Ийм юм ерөөсөй байхгүй. Энэ бол дахиад нийгмийг тухайн үеийнхэн нөхцөл байдал тааруулаад нийгэмд байгаа эрэлт хэрэгцээ гэдэг юм. Энэ эрэлт хэрэгцээг чинь бас бий болгоод байгаа байхгүй. Нэг ийм юм дээр тоглоод байгаа. За би арай урт ярьчихлаа. За